Энэ хуулийг цаашдаа байнгын хорон дээр эдгээр бас нэлээ ярих болох гэж бодож байна. Ганцхан энэ салбарын асуудал биш байгаа маа. Ялангуяа эн чинь одоо хэлийн зэрэгтэй маш их холбоотой гадаад харилцааны яам. Тэгээд энэ ажил журамчил яам, хөрөнгө оруулалтын, гадаадын хөрөнгө оруулалтын бодлого эдгээр маш одоо тийм салбар хоорондын зохицуулалт уялдаа одоо шаардсан юм том ажиллаа. Бусад одоо салбарын бодлоготой ч гэсэн нэлийн одоо асуудлуудад уялдуулмаар байгаа юм. Тухайлбал гадаадын хөрөнгө оруулалтынхаа бодлого ч гэсэн бид одоо өөрчлөлтүүд оруулмаар байгаа юм. Бидний авч байгаа мэдээлэлээр бол манайхан гадаадын хөрөнгө оруулагчгээр нэг Монгол улсад нэг 100 сая төгрөгийн хөрөнгө оруулсан хүнийг л гадаадын хөрөнгө оруулагчгээд тэгээ виз олгоод тэгээ бас нэлээд тийм чөлөөтэй орж гарддаг бас өөр одоо ямар ч одоо давуу байдал одоо эдэлдэг ийм ада асуудлууд байгаа юм. Тийм учраас хаашаа бид нар гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуулинд ч гэсэн өөрчлөлт одоо оруулаад Монгол улсад хэдэн сая төгрөгийн хөрөнгө оруулсан хүнийг одоо гадаадын хөрөнгө оруулагч гэж үзээд байнгын одоо чөлөөтэй нэвтрдэг орж гарддаг виз одоо олох юм байдаг бодлогооч гэсэн бид эргэж харах хэрэгтэй байна. Одоо энэ гадаадаас ирж байгаа бол ялангуяа энэ Вьетнамтай холбоотой эдгээр асуудал чинь тэр 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн нэртэйгээр ингээд орж ирчихээд гадаадын хөрөнгө оруулалт гээд тэгээ нөгөө гадаадын үндэсний хөгжлийн газраас гадаадын хөрөнгө оруулалт гэсэн тодорхойлт авчихдаг. Тэрийг нь үнслээд энэ харьяатын албад нь хөрөнгө оруулагчгээд ингээд виз одоо олгодог. Энэ одоо асуудлаа ч бид нар эргэж харах хэрэгтэй. Цаашдаа ингээд 100 сая төгрөг оруулсан хүний гадаадын хөрөнгө оруулагч хэм юм уу? Энэ хөрөнгө оруулалтын хэмжээг одоо нэмэх юм уу гэдэг асуудлыг бид нар гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуультай холбоотой асуудал дээр бас авч үзэж бас эргэж бас ярьмаар юмд бол байгаа маа. Хоёр дахь асуудал нь энэ жуулчтай холбоотой асуудал дээр ч гэсэн одоо бас бид эргэж харах юмнууд бол бий. Нийтдээ одоо орж ирж байгаа жуулчдын дийлэнх нь одоо багж одоо 50%, 40-50% нь бол нөгөө зохион байгуулалттай бидний ярьдгаар бол групп одоо жуулчд бол ирж байгаа бах. За 50% нь бол одоо бидний ярьдгаар бол нөгөө үүргэвчтэй одоо аялагчгээд Монгол улсад хөрөнгө оруулалт оруулж байгаа юм байл байхгүй. Ихэнх дандаа одоо хээрээр одоо гэр хийсэн ийм л одоо болоход хөдөөгийн талаар нэг байна шүү дээ. Морь унсан, дугуй унсан, моциг л одоо унсан. Тэгээ Монгол улсад одоо оруулж байгаа хөрөнгө бол байхгүй. Буудлаар хондоггүй, ресторандж хоол идэхгүй. Нэг одоо музей одоо ороод үзчихдэггүй. Ийм л одоо жуулчд одоо бас их байгаа юм. Тэгм учраас уулын ажил жуулчлалын бодлого доон ч гэсэн одоо бас яхан өөрчлөлт оруул. Ялангуяа тэр зохион байгуулалттай групп одоо жуулчдыг өргөн одоо хэмжээгээр одоо татах, ийм одоо бодлого одоо явуулах. Эннийхэн энэ визтэй холбоотой асуудлыг нь одоо бас яхан хөнгөлтөө болоход ийм одоо асуудлыг бид нар авч үзэх ёстой. Тэр хээрээр одоо гэр хийгээ яваад байгаа үйлгөвчтэй аялагч чинь энэ гадаадын харьяатын албадын тавьжиг хяналтчил байхгүй шүү дээ. Хаана одоо уул юм ухарт юу хийж яваа нь одоо мэддэхгүй ийм одоо асуудлууд байна. Гурав дахь асуудлууд нь энэ одоо хуультай холбоогүй байна. Ер нь бол цаашдаа энэ гадаадын Монгол одоо иргэд гадаадын иргэдтэй одоо бас гэр одоо бүл одоо болж байгаа асуудал энэ асуудлыг бас нэлээд сайн бас ярьмаар ярих цаг нь бол болсон шиг байгаа юм. Ийм одоо гадаадын иргэдтэй гэр бүл одоо болсон иргэдэд одоо бас одоо визийн одоо хөнгөлтөө өгүүлдэг давуу өрх одоо эдэлдэг ийм одоо асуудлууд байгаад байгаа юм аа. Тийм учраас бол ийм одоо багцуудын асуудлуудыг цааштай бид нэлээд их хурл дээр анхаарч салбар хоорондын уялдаа холбоог зохицуулах салбар хоорондын бодлогуудыг бол нэлээд одоо бас боловсронгуй болгосамаар энэ гадаадын иргэдийн байдалд одоо хяналт тавих, визний одоо хяналтыг сайжруулах гэдэг олон одоо цогцлол асуудлууд байгаа маа. Тийм учраас энэ бусад салбаруудтай холбоотой салбар хоорондын уялдаа холбоог сайжруулах чиглэлээр одоо бид цаашдаа нэлээд бас анхаарах ажлууд бас байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна.